Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ, бид нар Ордоц хотын эзэн хороо хушуунд байрлах нүүрсрэгчийн ялгаваргүй ач үйлдвэрийн паркад ирээд байна. За, энэ паркийн одоо үйлдвэрлэж байгаа бутрануудтай танилцъя гэж байна. За, энэ ер нь Ордоц хот бол одоо уурхай олонтой, тийм ээ. Одоо нүүрс зөөвөрлөх ийм ажлууд бол маш олон байдаг. Сүүлийн үед бол одоо нүүрсийг том ачааны машинаа, дизель одоо машинуудыг бол батарей болгож одоо өөрчилсөн энэ жишээнүүд бол маш олон байгаа. Энэ одоо энэ бол, тийм ээ, 49 тонн одоо нүүрсийг ачаалж явах ийм том оврын ачааны машин. Энийг бол одоо 2 тонны хүндтэй ийм одоо батарейгаар одоо сүүлийн үед ажиллуулж байгаа юм байна. Энэ бол одоо энэ батарей бол ер нь 150-аас 200 км одоо аялах ийм одоо чадамжтай байгаа юм байна. За, одоо энэ том оврын ачааны машинуудад батарейг ашигласнаас хойш бол уган одоо дизелээр явж ирсэнтэй одоо харьцуулах юм бол одоо өртгөөн бол 30%-аар бууруулж чадсан байна.